Сайн байна уу? За математик хоёр хичээлийн энерги бичгийг оруулж байна. За энэ өдөр хийж байгаа юм байна. Нэгэн цалтгийн болдог. Бас нэгэн аргатай танилцъя. За энэ нь бүхэн нэгэн цалтгийн бодох гэдэг арга байна. За бүхэн нэгэн цаал гэдэг энэ нэршилтийн энэ хэллэгтэй бид нар бол энэ хичээлийн ихэнх таарсан. Бидээ олон ашигтай функцийн судалж эхлэв. За тэр дотор олон ашигтай функцийн явхан цаар тоолох үзэж байгаа. Энэ бүхэн явхан цаар хэллэгтэй таарч ирсэн байна. За энэ нь бүгдээ хувьсагч тус бүрээр авсан тохиолдлуудыг за уламжлал авсан элементийн өөрчлөлтөөр үүсгэсэн үүдлүүдийн нийлбэрийг бүхэн явхан цаар гэж За ингээд хичээлээр орчихъя. За нэгдүгээр юм бий явхан цаал гэхдээ за энэ дөрөв удаатай энэ хэлбэртэй бичих болно. Ямар ч явсан за нэгдүгээр юм бий явхан цаал гэхдээ яг үгээр Тэгвэл уламжлалтай бид нар уламжлалтыг энэ явхан цалуудынхаа ногдроор сольчихдаг. Тэгээд явхан цалын хамгийн агуун төсөлтөөр нүүдэлчдэг шүү дээ. За. Энэ тохиолдолд яг чинь ихлээр хэрвээ энэ дөрөв ортой гэдэг тэгштгэлийн хэв. За. Доор тэгштгэлийг хангадаг O X Y гэдэг юм. Хоёр өсөгчийн функц олддог байвал энэ явхан цаал хэсэг нь бүхэн явхан цаал хэсэг болж байна. Одоо төрүүчийн өмнө аргадаар арай ялгаатай юм уу гэж юм хэлэв. Бид нар энэ y гэдэг нь маань өөрөө x өсөгчөөс хамаарсан функц болж байна. Гэвч бид нар яг энэ бүхэн явхан цаал хэсгийн хэв x хамаа өсөгчөөс хамаарч байгаа функц гэхээсээ илүү энэ явхан цаал гэрчлэлийн шийдийг x, y гэдэг хоёр хөсөгчтэй функц юм аа гэж төсөөлөв. Тим функцийг хайж олох хичээж байгаа. За хэрвээ энэ u гэдэг нь функц юм. Явхан цаал байна уу? Тэ? За энэ дөрөв ортой гэрчлэл маань тэр гэдэг үгсийг хангаж болж байгаа. Хангаж байгаа. Мацаагаар интегралчилчих гэсэн үг. Явхан цаалыг интегралчлаад уу функцээр багчаад. Тэгэхээр уу тэнцүү c гэдэг энэ хэлбэрийг бид нэг явхан цаал гэрчлэлтэй шийдгийг бичиж байгаа. За тэгэхээр биднэрт ямар шалгуур ирж байгаа нөхөр энэ өгдөж байгаа энэ тэгштэл маань За энэ нөхцөлийг хангах уу? Энэ бүтэн дифференциал байх нөхцөлийг хангах уу? Өөрөөр хэлбэл n гэдэг x гэдэг функц нь за x хөсөгчөөр авсан уламжлалтай тэнцүү байдаг. n x гэдэг функц нь y хөсөгчтэй тэнцүү хөсөгчөөр авсан уламжлалтай тэнцүү байдаг. Энэ нөхцөлийг шалгах шаардлага гарлаа гэсэн үг. Бид нэг энэ олон хөсөгчтэй функцийн дифференциал тооллыг судалж байгаа гарсан нэг чухал мэдээж явах зүйл бол яг үгээр хувьсчгийг нь солиод уламжлал авсан буюу холин уламжлалууд өөр хоорондоо тэнцүү байдаг юм басан. Тэгвэл n функц маань x хувьсчгийг нь авсан тухайн уламжлалын нэр бол түүнээс дахиад y хувьсчгийг нь нөгөө хувьсчгийг нь тухайн уламжлалаа авчихъя. Мөн n функц нь y хувьсчгийг нь авсан тухайн уламжлалын юм бол түүнээс ирэх хөсөгчээр нь x хөсөгчээр нь тохиол уламжлал авчих. Ингэхлээр энд хоёр ширхэг холин уламжлал өсч байгаа. Хэрвээ энэ хоёр холин уламжлал өөр хоорондоо тэнцүү байх юм бол нөгөө олон хөсөгчтэй функцийн холин уламжлалын чанар биелж байгаа учраас энэ n гэдэг функцууд бол бүтэн ямар нэгэн уу гэдэг функцийн бүтэн дифференциал
болох тэр нөхцөлийг бүрдүүлж юм гэсэн. За энэ нөхцөл бүрдэж байгаа тохиолдолд бид нэг бүтэн дифференциал хэрэгжүүл мөн байна гэж үзэх нь. За нэг бүтэн дифференциал хэрэгжүүл мөн юм бол энэ нөхцөл биелэгдэж байгаа гэсэн. Уугд функцээс x хөшгч яар нь ахын тухай болмжлол m от x гэдэг функцтэй тэнцүү. За n гэдэг функцээс уугд функцээс y хөшгч яар нь ахын тухай болмжлол nx гэдэг функцтэй тэнцүү юм байна. Бүтэн дифференциалын чанар. Нэг нь бүтэн дифференциалын чанар нь ийм байдаг юм бол аль нэг функцийг нь m n хоёрын аль нэгийг нь за тухайлбарт авч байгаа функцийн хөшгчээр нь интегралчилж. За тухайлбар m x y гэдэг функцийг d x хөшгчээр нь x хөшгчээр нь интегралчилж. Тэгвэл дараах илэрхийл үүсч байгаа. OX-ийг тэнцүү. За M функцийн X хөшгчээр авсан интеграл. За нэмэх нь тогтмол байх ёстой. Гэтэл бид нар X хөшгчээр нь авчгаад тохиол интегралчилж байгаа тохиол Y хөшгчээс хамаарсан хэсгийг зөвхөн X хөшгчээс хамаарсан хэсгийг бид нар тогтмол гэж үздэг. Тогтмол тооны үүднээс тэгээд хажихдаг юм. Тэгэхээр бид нар энэ тогтмол байх хэсгийг интегралчилж байгаа хөшгчээс ялгаатай хөшгчөөр хамаарсан функц хэлбэртэй байж болох юм гэж үзэж байна. За одоо нэг бидний энэ уу функцээ ийм байдлаар таамаглаад олчиж байгаа учраас одоо буцаагаад энэ гарчгаа арга тэгштэйгээ ийг хөшгч юм тухайн хэвшлиг нь олоод m функцтэй тэнцвэрлэж өөрөөр энэ 10 тэгштгэлээс ийг хөшгч юм интегралчлаа гарсан үр дүн бол манай 10 тэгштгэлтэй тэнцүү. Энэ 10 тэгштгэлээс бид нэр энэ p y гэдэг энэ функцийнхээ уламжлалыг олчлоо гэсэн. За нэгэн бид нар p y функцийн уламжлалыг олчих юм бол түүнийг интегралчлах замаа. Ийг хөшгч юм интегралчлах замаа p y функцээ олчлоо. За ингээд олсон p y-гээ нөгөө 10 тэгштгэл олсон. Муу функцийн интеграл болох замаар бүтэн дифференциал хэрэгжлээ. Шийдгийг нь олчих юм байна. За тэгэхээр ингээд бүтэн дифференциал хэрэгжлийн бодлоо ямар ямар алхмууд амжиж өгөхлээр нэгдүгээр нь бүтэн дифференциал хэрэгжлийн мөн эсхийг тодорхойлбол хоёр уламжлалууд нь хоорондоо тэнцүү байгаа эсхийг шалгах эхний алхам. За мөн бол аль нэг дифференциалын аль нэг хэсгийг интеграл x хөшгч юм y хөшгч юм аль нэг. За гарсан функцийнхээ хувь за өвөл мэдээд хэсгийг нөгөө интегралчсан хөшгчөөс ялгаатай хөшгчөөр тэмдэглээд буцаагаад интегралчсан хөшгчийнхээ эсэх хөшгчөөр дифференциал энэ гурав. За үүнийг бүтэн дифференциалынхаа үлдсэн хэсгтээ тэмцүүлэх замаар үлгэр мэдээх функцээ хэ уламжлал байна. Түүнийг интегралчлаад үл мэдээх функцээ болон түүнийг анхныхаа интегралчсан буюу энэ хоёр дахь алхмынхаа үл мэдээх функцээр багтуулаад ердийн дифференциал хэрэгжүүлэх шийдвэр болох. Энэ таван алхмыг дамжина гэсэн. За ингээд жишээ бол. За 3x квадрат дээр нөхөн 6x-ийн квадрат өчн dx нөхөн 6x-ийн квадрат нөхөн 4y-ийн куб тэнцүүтик энэ гэж байна. За эхний алхам бол бүтэн дифференциал хэрэгжүүлэх мөн эсхийг шалгах энэ алхам байгаа. Мөн эсхийг шалгах гэдэг нь бид нар энэ x энэ дифференциалын өмнө хэсгийг бид нар y-г хөшгч юм. За y-ийн дифференциалын өмнө байгаа илэрхийлэлийг x хөшгч юм. Олон хэсгийн функцийн тухайлбар болдог дөрмийн дагуу тухайлбар өг. За ингээд тухайн олонжлыг олслоо. За 3x квадрат нь y хөшгчөөс хамаарахгүй тийм болно. 6x-ийн квадрат нь 12x-ийг болчих юм байна. За 6x-ийн квадрат y-г бол 12x-ийг юм хэн
дөрөв нэрийн компанийн хэсэг авчихчаас хамаар хочоос тийм болчих. Ингээд 12 хэсэг юм боёо. Холин боломжлууд нь тэнцүү байдаг, бүтэн дифференциал байдаг. Тэр нөхцөлийг хангаж яах гэсэн. За нэг бүтэн дифференциал нөхцөл мөн болохыг тогтоосон бол айл нэг хосгоч ярина гэдгийг альчлаа. За тухайлбал тэгшлийн ихний хэсгийг x хосгоч ярина гэдгийг альчлаа. За энийг манай row функц байна гэж үзэх юм бол x хосгоч ярина интеграц нь 3x квадрат x функцний x-ийн куб байна. 6x-ийн f функц нь 3x-ийн квадрат x-ийн квадрат байна. Нэмэх нь за энэ x хосгоч ярина интеграц гэж байгаа учраас нөгөө үлдэж байгаа хосгоч бол y хосгоч ярина хамаарсан дан y хосгочоос хамаарсан функц p функц байна гэж үзэж байна. За одоо хурд хаалга. Энэ интеграцийн санг үрдүнгээ энэ сая x хосгоч ярины интеграцийн санг учраас одоо эсрэг хосгоч ярина y хосгоч ярина дифференциалч. За y хосгоч ярина дифференциалчлахлаар энэ x-ийн куб маань тэг болчихно гэсэн үг. x хосгоч ярины дифференциалчлахаар 6x y-ийн квадрат болно. 6x-ийн квадрат y-ийг болно. Нэмэх нь p y-ийн функц өөрөөр p-ийг y-ийг болно. Тэмцүү 6x-ийн квадрат y нэмэх нь дөрөв. Нөгөө тэгшлийн хоёр дахь хэсэгтээ y-ийн дифференциал үүнээс хэсэгтээ тэмцүүлж. За ингэхээр бид нарт энэ p-ийг тэнцүү 4y-ийн куб болчих. Түүнийг интеграцлаад p-ийг олчих юм. y-ийн 4y. За энд нэг принциптэй байх хэрэгтэй. За үүнийг нөгөө энэ дотсон энэ p-ийг хооронд оруулах замаар бүтэн дифференциал гэж шийдэе. Болчихнээ. За энэ бол бүтэн дифференциал гэдгийг боддог үндсэн харамаа. За энэ одоо энэ бүтэн дифференциал гэдгийг боддог хоёр харамаа шилжэж байна. За энэ яг үгээр хэрвээ нөгөө бүтэн энэ гэрчлэл маань бүтэн дифференциал гэдгийн шийдийг нөхцөлийг хангахгүй байвал яах вэ? Нөгөө холин боломжлууд нь хоорондоо тэнцэхгүй гэж яах вэ? Тэгэхээр энэ тохиолдолд бид нар интегралчлагч үржигдхүүн гэдэг μ гэдэг функцийг тусламжтайгаар бүтэн дифференциал гэдгийг шилжүүлдэг. Интегралчлагч үржигдхүүнийг тусламжтайгаар бүтэн дифференциал гэдгийг рүү шилжүүлж байна. Тэгэхээр бидний зорилго бол энэ интеграцлогч үржигдхүүнийг яаж олдог вэ? Тэгэхээр интеграцлогч үржигдхүүнийг хоёр янзаар олдог. Интеграцлогч үржигдхүүн эцйн дүндээ нэг бол x хосгочоос дан x хосгочоос хамаарсан функц, нэг бол дан y хосгочоос хамаарсан функц байдаг байх. Тэр функцийн тусламжтайгаар бид нэ интеграцлогч үржигдхүүнийг олдог. За яаж вэ гэхээр нөгөө холин боломжлуудын хань ялгуурыг за y-ийн дифференциалын өмнөх функц хооч юм бол x-с хамаарсан функц гарна. За y-ийн дифференциалын өмнөх байгаа функц хооч юм бол эсвэл y-с хамаарсан функц гарах юм байна. За түүнийг интеграцлах замаар интеграцлогч үржигдхүүнийг олдог байна. За ингэж жишээ болохгүй байна. За x-ийн квадратаас хасах нь y-г үржихэн дээр x, нөхөн x-ийг үржихэн дээр тэнцүүд хийдэг юм. Дифференциал гэдэг бай. За нөгөө холин боломжлолын чанараа шалгаад үзсэн чинь хасах нэг нэмэх нэг болоод холин боломжлолын хоорондоо тэнцүү биш. Өөрөөр хэлбэл дифференциал гэсэн болохгүй юм гэсэн үг. За тэгэхээр энэ тохиолдолд за x хувьсгчаас хамаарсан
энэ дээрслэгч өчтгөөний болохыг зорьё. Эхин тур бид нар эм бүвийн дифференциалын өмнөх үзэж штэ. За нөгөө холим бүл өмнөшлөө ялгуур нь. Ингээд хас хоёрыг хуухад x болчлоо px гэдэг функц. За энэ px функцийг интеграцлах замаар natural over new x гэдэг үр дүн болгосон. За ингэхлээр юу болчих вэ гэхээр бид нарт бол интеграцлах юу гэж хэлэх вэ? New x байх хэрэгтэй. За энэ интегралын үр дүн бол нөгөө интеграцлах юу гэж хэлэх юм аа? Логарифм болоод өгч байгаа. За энэ тохиолдолд хуулийн логарифмтай гарч учраас бид нар new x хэрэгтэй. New x-ийг болох юм бол за x-ийг хас 2 зэрэгт үү 1 хоо, x-ийг тодорхой хэмжээс за энийг нөгөө дифференциал хэсгийг үржүүлээд өгчих юм бол өгсөн дифференциал хэсгийг энд авчлаа гэж байна. За энэ гарч байгаа энэ дифференциал хэсгийг ямар бүтэн дифференциал хэсгийг бай. За нэг нь бүтэн дифференциал хэсгийг юм бол шууд интеграцлах болох юм байна тийм. За x хөрсгч юм. За энэ y хөрсгч юм гэдэг ачааж байгаа юм байна. А за ингээд y-г хөрсгчээр интеграцлах замаар бид нар дараах импортын функцийг гаргаад авлаа. Одоо интеграцлах хөрсгчийн эсрэг хөрсгч уламжлал авах хэрэгтэй. Y-г хөрсгч юм уламжлал авъя. Жишээ x хөрсгч юм уламжлал. За x хөрсгч юм уламжлал одоо y-г хуваахад хасгийн төгтөй x-ийн квадрат нэгэн p-ийштэй x болсон байна. За нөгөө талаар x хөрсгч юм уламжлал авсныгаа бид нар x-ийн дифференциалын илэрхийлэлтэй тэмцүүлэх зүйл. За p-ийштэй x маань нэг болсон байна. За эндээс p-ийг болвол x гэдэг функц гарч байна. За ингээд энэ x-ийгэ төвчин олсон интегралынхаа o функцийг p-ийн оронд оруулах юм бол ийх хоаныгсны x энэ зүйл чэгэт маань хүндрэлтэй шиг болдох юм. За ингээд энэ удаагийнхаа хийж байгаа юм дээрээ бүхэн ихэнх залгачдын болдог аргатай танилцлаа. За бүхэн ихэнх залгачдын болдох үндсэн шалгуур болсон нь олон орчлолтой функцийн тохиолын уламжлалууд, холимог уламжлалуудын чанар та холимог уламжлал тэнцүү байдаг гэсэн үгтэй ашигласан байна. За ингэж дараагийн хичээлээр хэлцгээе. Баярлалаа.